Зориг хаан улс үүрэгтэй нэр дэвшигч Сарангэрэл дүүргийнхээ 11-р хорооны иргэдтэй уулзлаа. Мөн Монголын иргэний агаарын тээврэх хүннүүр Easy Ministry-г авиа компани ажилтан албаагчдтай уулзаж санал бодлоо солилцсон байна. Улсын хурлын сонгуулийн 29-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Даваа Жансангийн Сарангэрэл, Жүүквийн Алдар Жавхлан, Ганибалын Амар Төвшин нар Монголын иргэний агаарын тээвэр Хүннү Air, Isinis Airways, Air Mongolia агаарын тээврийн компани ажилтан ажиллагсадтай өнөөдөр уулзлаа. Энэ уулзалтад Хөдөлмөрийн Баатар, Гавьяад нисэгчгээд манай нисэх хүчний алдартнууд хүрэлцэн ирсэн байлаа. Энэ жил нисэх хүчин үүсч хөгжсөний 95 жилийн ой тохиож байгаа бөгөөд ажилчдын өмд дулгамдсан зарим нэг асуудал байгааг тэд хэлсэн юм а. Харин Монгол Ардын намын мөрийн хөтөлбөрт иргэдэд дэмжсэн. Ялангуяа дундаж орлоготой иргэдийн тоог нэмэгдүүлэх замаар амьдралын чанарыг дээшлүүлэх зорилт тусгагдсныг нэр дэвшигчд онцолж байлаа. Иргэдэд сонгогчтой хийгээ дараагийн уулзалтанд иргэний нисгэрхийн газрын ажилтан албан хаагчид оролцлоо. Энэ үеэр Монгол Ардын намаас дэвшүүлж буй мөрийн хөтөлбөрийг танилцуулж ашиглалтанд орсон болон доож үргэлжилж байгаа томоохон бүтээн байгуулалтын ажлын талаар мэдээлэл өгсөн юм а. Өнгөрсөн 4 жилийн хугацаанд улсын хэмжээнд 234 цэцэрлэг 160 сургууль 70 эмнэлгийн шинээр барьж ашиглалтанд оруулсан. Их бүтээн байгуулалт хан улд өргөж идэвхтэй өрнсөн. Тухайлбал хан улд өргөхт 4 жилийн хугацаанд 8 сургууль 14 цэцэрлэг ашиглалтанд оржээ. За уулзалтад оролцсон иргэд Монгол Ардын намаас нэр дэвшигч Даваа Жансангийн Сарангэрэл, Жүүквийн Алдар Жавхлан, Ганибалын Амар Төвшин нарыг халуун дотноор хүлээн авч тэднийг дэмжихээ илэрхийллээ. Улсын хурлын сонгуулийн 29-р тойрогт Монгол Ардын намаас нэр дэвшигч Даваа Жансангийн Сарангэрэл, Жүүквийн Алдар Жавхлан, Ганибалын Амар Төвшин нар мөн хан улс дүүргийн 11-р хорооны иргэд сонгогчдтой уулзлаа. За хууль бус газар олголтой тэмцсэн иргэдийн тал шийдвэрлсэн олон ажил байгааг 11-р хорооны иргэд сонгогчд энэвэр хэлж талархал илэрхийлсэн юм а. Эрүүл мэндийн сайд Сарангэрэл сайд бол одоо дэлхийн аюулт дахал гэж өвчин коронавирусын эсрэг үнэхээр эмгтэй хүний хувьд бол даачин зогсож хүний төлөө гэсэн сэтгэлийг одоо нэгүүлсэнгүй биднийг одоо хамгаалж чадчих байгаа давуу талтай сайн удирдахчаа. Монгол Ардын нам Ардсан нам хоёр бол эрс өөр ялгаатай. А нэг нь Ардсан намын унгсан засгийн газрын 10 хэдэн жил босох гэж тэмцдэг. А нэг нь бол Монголын үндсэн товорог болгодог ийм хоёр нам а. Энэ хоёр намын ялгааг яагаад гаргаж хэлэхгүй байв нэ. 10 хоногийн энэ хугацаанд энэ хоёр намын ялгааг нэг сайн гаргаж өгөөч гэж дарс өгсөхгүй байв. Дийсэн ажилтай, хэл хөөхтэй, цаашид хийх цэнгэр мэлзэлтэй, хийх чадвартай. Бас китийн газрын хариуд 30 жилээс цааш удаа дарчихсан ийм засгийн одоо энэ хөрсгөн засгийн газар одоо багаар нь дэмжий, багаар нь одоо цааш нь одоо ажиллаулаад Хөрсөх даргаынхаа ердийн сайдынхаа дараагийн 4 жилийн одоо үйлчлэлээр харьяа гэж одоо харахад таарныг ураач шүү. Тэгээ 11-р хороонд тулгамдж байгаа асуудлыг бид нэдэн соён бий тэтгэх шорон замыг асфальтн болгох камер жуулалт гэр бүлэг гээд олон асуудлууд бий. 2020 оны улсын хурлын сонгуулийн мөрийн хөтөлбөрт та бүхний маань ярьж байгаа энэ асуудлууд бүгд тулсан байгаа. Экотүрэг болох зорилт төвшүүлсэн хан улс дүүрэгт өнгөрсөн 4 жилийн хугацаанд нийт 205 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалтын ажил хийгдсэн. Хан улс дүүргийн 11-р хорооны иргэдийн хувьд газар ашиглалтын зөвшөөрлийн хугацаа дуусч байгаа асуудал байгаа юм. За иргэдийн хүнд болгож байгаа асуудлыг шийдэх үүс мөрийн хөтөлбөрийг Монгол Ардын нам боловсруулсан гэдгийг нэр дэвшигчд хэлж хүчээ нэгтгэхийг уриаллаа. Улсын хурлын сонгуулийн